За одоо ингээд би танарт ингээд тайлбарлаад өгье. Энд тэндээс нь бичээ та нар ингээд ойлгохгүй магадгүй. За би ингээд миний төрсөдөр болсон баа. Би 13 нас хүрсэн. Тэгээд найзуудаа 2 хуваас тэмдэлсэн баа. Яг 2 хуваасан бэ гэхээр амар олон найзтай болоо. Тэгээд энийг нэг сайн танихгүй, тийм яриа хөөрэ байхгүй, тийм болчвол ингээд амар сонин мастерг болчих штэ. Тэгээд ингээд 2 хуваасан баа, ойлгүй юу? Одоо нөгөө өөр бусад ангиуд найзтай найзууд одоо ангитай найзтай найзууд гээд ингээд тустай байгаа шүү дээ. Тэгээ тэд нартай ингээд тустай тэнэс ба. Одоо яа мэд. Я не знаю, как это делать.
яаж ичээд байгаа юм бэ? Йоо, ямар хэцүү юм бэ? Нөгөө снэк эдгээр аваад бичлэг бичсэн чинь техникийн асуудал гараад тэр бичлэг маань байхгүй болсон. Тэр бичлэг байхгүй болсон гэсэн үг. За бид нар энэ тоглож байна. Энэ гоё савлуур дээр Стангуул энд 100 нэрвэл гоё гэж хэлсэн. Би 100 нэрвэл ирнэ. Тийм ээ. Бүгдээ дэжсэнтэй ч энэ лээ. Ой. Ой, гоё бичлэг. Англи хэлээ түгэн дэлгэрүүлэх зорилготой тийм байдаг. Хоё юу? Тэгээ тэнд дээр ингээд сардаа нэг удаа юу парти зохиодог. Тэр парти нь яг миний тэмдэглэх өдөр байж таараад тэгээ би ингээд тэнд очиод тэгээд аим шиг кино үзээд снэк гэднэр снэк тайм